Дорнод аймгийн боловсрол соёл урлагийн газраас үзүүлж байна. За намайг батлах гэдэг. Би ядан жилийн үйлчлэл компани хүн машин механизм оператор мэрэгчлэр ажилладаг. Манай ихтер Эрдэнэцэг. Одоохондоо хүүхдүүдэ хараад гэртээ байна. Тэр хамгийн 2011 онд гэр бүл болоод одоо хоёр хүүхдтэй. Том хүүхд манай Лумад одоо танд сурж байгаа 2-р анги. Бага хүүхд нь 12-р зэрэг сурч байна. Хүүхдүүдэд ирэх юм хүмүүжүүлэх вэ гэхлээр болонгот нэгдүгürt ер нь багш нартай аягүй ойрхон байнгын тийм харилцаа холбоотой ажилладаг. Тэгээ багш нараас нь нэгдүгürt зөвлөгөө аваад одоо манай баг хүүхд маань ингээд юм аашаар шин гаргаад байна. Тэгээ хэл ярианы тэр хөгжих нь арай муу байна гэд ярил багштай нэг хэрэгтэй ярилцдаг. Тэгээд өөрөөс нь болонгот одоо залуу хүмүүс учраас мэдээж сошиал мэдээлэл бас нэлээ аав. Тэрнээс гадна зарим нэг тийм гэр бүлийн хөгжлийн тухай тийм номнуудыг энэ төр бас хараа тэндрээс одоо юу туршлага судлаа тэрий гадар гэр бүл дээрээ туршиж үзээд энэ бол тийм юм болдгоо мүү гэд. За хүүхдийн хүмүүжил дээр олонгоо тэгжэл гарч байна. Манай баг охины маань 12-р сарлагаас одоо нэг гэр бүлийн хүчирхээллийн талаар сургалт зохион байгуулсан байгаа. За тэр сургалтанд суугаад бидээ одоо гэрийн дүрмтэй болъё гэдэг одоо үндсэлтэй гаргаад гэрийн дүрмтэй болсон. Нэгдүгээр цэвэр байх, хоёрдугаар их унтах, гуравдугаар телевизээр баг үзэх, дөрөвдүгээр утас үзэхгүй байх, тавдугаар 7 хоногт нэг удаа салхинд гарах, зургаар өглөө бүр загсаа хооллоо, долдугаар өдөр бүр октоудаа үнсэх, ажлаас ирээд 7-т нь юу вэ? Одоо 8-т нь сард нэг удаа болцгаа гэж. Энэ дүрмүүдээс одоо аль алинд хамгийн сайн бийлүүлдэг вэ? Миний бийлүүлж чаддаг дүрм телевизэр баг үзэх. Бас утас үзэхгүй байхыг би бийлүүлдэг. Гэрэн дүрмийн маань 6-д илүү 7-д илүү гэр бүлээр нэг удаа 7 хоног салхинд гарах гэж байгаа. За тэгээ бид нэр 7 хоног тутам салхинд гардаг, хүүхдүүдээ хүмүүжүүлдэг. Тэр салхинд багтаа зүгээр нэг гадаа гараад хүүхдүүдээ гэрийн гадаа гараад тоглуулах биш. Гол руу зүгээр дагуулж аваад тэнд нь очоод бас тоглох биш те. Хүүхдүүдээ авч гараад одоо дорнтын маань дурсгалт газрууд юу байдгийг те. Энд одоо Японы бөмбөг үнжээсээ шүү. Энэ музей гэдэг нь бидний одоо ингээд ховорсон ан амьтыг ингээд шүү. Ан амьтын талаар тайлбарлах ч юм уу те. Тэгээ дурсгалт газруудаа тайлбарлах үүднээс бид нэр одоо 7 хоног тутам хүүхдүүдтэйгээ ингэж хүмүүжүүлэх маягаар салхинд гардаг байгаа. Аль болох хүүхдүүдтэй аймагаа танилцуулаад энэ тийм газар, энэ нэм газар гэдэг яг жил дараа нь ганцаараа явсанч төрхөргөө болохоор байна. Одоо тэгээд өгшөө дурсгал ингээд танин мэдхүү юмнууд болонгууд одоо ерөнхийдөө баг үзүүлээ дууссан. Тэгээ одоо болонгууд нь аймагаа одоо нэг үрчлэн танилцуулна гэх юм уу та. Энэ нь одоо ялалт баг хевсний хараалт гэдэг ямайгаар танилцуулна да гэсэн бодол байгаа. Шинэ ихэд өнгөрсөн 7 хоног эхлэхэд бид нар буухан толгоор гараа салхинд гарцсан. Тэм юм нөхө. Хоёрал хүүхдэд аль нэг тоглоом авч өгдөггүй. Тоглоом авч өгөөд тиймэрхүү зүйлд мөнгө гарцдаад байдггүй. Гэхдээ ерөнхийдөө бол мэдээж хүүхдэл юм чинь аливаа зүйлд нь байр суурийн тавьж өгөхүүднээ сэтгэхийн тоглоом их авч өгдөг. Эцгийн оролцоо бүх зүйлд их чухал гэж боддог. Тиймээс би аливаа зүйлийг аавтай нэг хамтруулж хийхийг хүсдэг.
одоо жишээ нэг хүүхдүүдэд тоглохлаараа гэхэд за автагаа тоглоо, автагаа фэшнгаа бариараа гэдэг. Тэгээ манай нөхөр л гэхэд өөрө хүүхдүүдийнхээ юу гарын дөтэй болгоно гэдэг одоо нэг жижигхан байшин аваад нэг эвлүүлдэг яа амар детальтай байшин тэрээга тэгээ хоёр охинтойгоо эвлүүлж байгаа одоо дуусаагүй л явж байгаа л та. За тэгээ тэр байшин болохоор ингээд энэ хоёр энэ гур ингээд суугаад ингээд эвлүүлэхээр энэ тيندгүй ингээд хог тарчин жижигхан жижигхан детальтай жижигхан юм. Тэнгүүд эмэгтэй хүний л хувьд гэрээ ингээд цэвэрлэл эмэгтэй гэрээ эцэгтэй гэдэг чинь цэвэр цэмцгэр сухах гэсдэг тий. Гэрээ цэвэрлэл дуусаад гарангуут л манай гурав ингээд тараагаал нэг юу хог болгоцсон гэдэг үднээс миний нүд харж хахад би тэгээ нөхөртөө уурсан яагаад ийм хэрэггүй юм авцгаа гэнгүүт манай нөхөр үгүй хайраа эн чин юу хүүхдүүдийн маань хүмүүжилт хэрэгтэй манай хоёр хүүхдийг одоо гарын дүүтэй олон сэтгэх чадварыг нь хөгжүүлэн тэгээ манай хүн ингэж тайлбарлаад хоёр охиндоо хэлж өгөөд хийж байгаа харахаар би эхтэн хүн ер нь гэр бүлийн хүмүүжил энэ их орон зайг эзэлдэг шүү гэдгийг ер нь дүгндгээ. За би болонгууд одоо шатрын зааж өгсөн. Аа тэгээд шагаг болонгууд ч өөрснөө зэрэг дээрээс ороод ирсэн. За том охиндоо юу зааж өгч вэ? Компьютер дээр аль болох тийм хөгждөг тоглоом зааж өгсөн. Аа тэгсэн чинь одоо том охин маань болонгууд одоо би юу болмаар байна? YouTube-р болмаар ангид. YouTube-ийн интро ухаж ийзээ өөрөө англи хэл интро өөрөө аралдаад сурж сурах гээд одоо өөрөө айгүй мэрэлттэй байна. Аа бага хүмүүс маань сонгоод одоо төрийн нэг харуулсан юу жижигхэн тоглоом байсан байшаа. Тэрэн дээр бас өөрөө айгүй сонирхолтой орж ирэх болгоно. Лава байшингаа барий. Тэгэл би ч нэг ажилласаа ядраад ирэнгөө тэгэл жоохон хайшлуулаад тэгэл нэг амралтын хоёр өдрөөр тэрийг нь зохицуулаад тэгэл жил болгон 12 сарын 31-нд төслээ бичдэг цаасан дээр төслээ бичээд энэ манай хоёр охин 2018 онд төслээ бичгтээ хоёр давхар ортой болох гэж бичсэн байсан манай том охин. Тэгэхээр нь би та хоёр мөнгө цуглуулсан мөнгөөрөө ороо ав. Аа за цуглуулсан мөнгөөрөө ороо ав. Аа тэгээд дээрэс нь та хоёр мөнгөний үн цэнийг мэдрээ гэд. Хоёр давхар оргоо юм байна гэдээ өөрснөө үзсэн болохоор аа тэгээд хоёр давхар орныхоо төлөө мөнгөө цуглуулж эхлээд А тэгсэн нэг хүүхдсэн болохоор чинь бас айгүй өөрөө төвчээр мотой байн байн тэрийгээ задлаа л байн байн болоогүй юу гэж. Тэгэхээр чинь тэгээд яг тэрэн дээр чинь хэлж байгаа юм чи одоо ингээд мөнгө гэдэг чинь ийм амархан ингээд цуглаад ийм амархан бол бүтдгүү маа. Удаан хугацаа хэрэгтэй. Эсвэл ажил хийгээд тэрнийхээ цалингийг аваад тэрнийгээ ингээд хураад имаа гэд. За тэгээд мөнгө цуглуулж ирснээсээ хойш манай хоёр охин бол ахаатай ерэн их зүү хүмүүж байгаа гэж бодож байгаа би. Чинь ихэд дэлгүүрт ороод чихэр авъя гэж болохгүй, тоглоом авъя гэж болохгүй. Өө ээж энэ мөнгө нэг цогл мөнгө ээж цоглуулж байгаа мөнгөндөө ороо авъя гэх гэж юм уу те. Тэгээ за тэгээд жил цоглуулсны үдэн битээр мөнгөнийхөө савын нэгэд бит автраа нэгэд тэгээд ороо авсан байгаа. Yeah.
том охиныгаа нэгдүгээр ангид орохт нь би ажилласаа гараад хүүхдээгээ сургууль боловсролтод одоо цаг заваа зарцуулах гээд би одоо гарсан. Тэгээд нэгдүгээр ангид нь бүтэн жил дагаа суур боловсролын өгсөн. Тэгээд дараагаар нь би хоёрдугаар ангид орохт нь болохоор эмсүүдийн ойлын ангид явж эхэлсэн. Ягаад гэвэл би суур боловсролын хүүхдэд хангалттай өгсөн. Одоо хоёрдугаар ангид нь би миний охин ч уншиж бичээ сурцсан юм чинь. Ээж нь одоо ингээд өөрийгөө хөгжүүлээ. Тэрвээ би энэ одоо сургалт манай охин надаас ээжээ та ажилгүй ээж яагаад та одоо ийм том болчоо сургууль сурч яах гээд байгаа юм бэ гэд манай охин надад ийм асуудэл тавьж исэн. Гэхээр нь би ээж нь хэрвээ энэ сургалтанд суугаад юм оёо сурчих юм бол хоёр охиндоо хүссэн өмсгөө хүссэн болгоныг нь ойж өгнө. Дэлгүүрээс би ийм ээж нь зөндөө их мөнгөөр үнэтэй хувцас авахыхаа орно. Ээж нь зүгээр л даваа аваад хоёр охинд хямдхан төсөв аргаар та хоёрын хүссэн тийм шинэлэг зүйлийг хийж өгч чаднаа гэж одоо охиндоо ярьж тийм сургуульд орсон байгаа. Манай охин одоо үлдээд ээжээ та амар сонир том болчоод оюутан те гээл. Тэгээд би энэ нэг жилээ явах хугацаанд эмсүүдийн нэг жил ойдлын ангид явахдаа зөндөө олон юм сурсан. Мишелих. Да. Ахуу хөтөж их ганган штэ яра. Яа хоёр охин өөрөө ерэн хувцааж өмсүүлэх зүуднээс өөрснө өөрийнхөө гараар хөтлөдөө юм ойж гэлээ. За одоо энэ хоёр охинд хасаарна. Ерэн гурван хас эдгээ нэг нь өөртөө. Тэгээ гурвалаа шинэ жилээр хийж өмссөн. Зардлын юм дээр хямдхан туссаа ерөнхийдөө бид нар гадуур ал октим палаж доор ажи 30-40 мянган орнд байдаг. Гэтэл би 3 палажийг өөрөөхтэйгээ нэлээ гурвалангийн 48 мянган ерөнхийдөө материалаар боссон байгаа. Захилгаан дотор бүх юм нь орсон наалт өдөр. За ерөнхийдөө бол октодоо одоо хувь цахвал одоо нэг хүмүүс чинь нэг таахгүй бол тэг хүүхдүүдэд хитрхийн энэ чэжийн байр чинь сквол мөрлөөн унч чинь ерөн октодоо палажны үед бол тийм жоохон хүндрэлтэй тал байдаг. Өөрөө ойн гэвэл яг өөртөөс нь үндсэн биеийнх нь хинжээг аваад тэгээд ойж байгаа. Ерөнхийдөө зардал мөнгөч бөөн бүтэмжинч ба яг өөртөө тааруулаад өөртөө таалагдсанаар ойж байгаа да. Жохон байхад манай аав ээж томчуудын ярианд бүү ор, томчуудын ярианд бүү ор гэж хэлдэг байсан хайхгүй. Тэгээ би тухайн үедээ бодчихс би том болохоор ерөөсөө хүүхдүүдтэй тэлэхгүй дээ гэд. Одоо би хүүхдүүдтэйгээ гэр бүлийн хурал хийгээд өөрсдийнх нь те хүүхэд ч өөрсдөө хүн штэ нэг бие цогц. Тийм учраас би хүүхдүүдтэйгээ өөрсдөө санаа бодлыг хэл гэдэг үүднээс энэ хурлыг хуралд өөрсдийг нь ингэж бичлэн гарын үргүүлж санаа бодлыг сонсдог. Энэ нь болохоор ирээдүйд бидний хүүхд маань те альва зүйл хүний хэлсэн үгээр биш өөрсдийн бие даасан чадвартай өөрсдийн гэсэн санаа бодолтой би энийг ингэж хиймээр байна гэдэг зөв хэлж чаддаг тийм хүн болно гэдэг үүднээс л битэр хүүхдүүдэд хүмүүжлэл ингэж анхаарч хурал зохион байгуулдаг байгаа. Эндрийн насны хүүхдүүд чинь нөгөө хоолоо гоолно хоол идэхгүй тэгээ нөгөө юм цатараа яваад байгаа. Тэгвэл чинь өөрснийхөө дуртай хоол нэгүүд бас идчихнэ. Тэгвэл тэр мэтлээ өөрснийхөө санаа сэтгэлийн асуугаал тэрэн дээр нь хурагдаад тэгвэл ер нь голчлоо одоо л метр нэг ах тэр юу гэрийн нөхцөлөнд тэр шийдвэр гарахгүй шүү дээ. Өөрснөө амрыг бодоод бодолоор хийчихээл дөнгөч энэ тийдэхгүй. Тэгсээс битэрлэл өөрснөө хамаг идчихээл энэ хоёрын хүсэл ярилгээл энэ хоёрын аль ялсан тэгэл халаа хийгээд. Тэгвэл өмнө чинь тий яг тэгэл хоол дэрэл жишээ авах чинь өмнө чинь тэгэл идэхгүй багчаар чинь хэцүү болж. Тэгэл тал бол энэ хайлттай жишээ авдаа шүү. Тэг юм шиг гар юм юу дүрм гаргаад хурл хийдик болсон гол чинь. Аюу гай. Манай юу манай чи бүх асуудлыг чи шийдэгдэл. Өөртөө оролцоо нэмэх. Тэг оролцоо нэмэх гэдэл. Тан аа тоо тест төлөө нисэх бод яваад нисэх бод явах юм да. Би ямаа армаар бай. Та ямаа. Та гараа. Ямаа хин армаар. Ямаа арга мө дараадсан. За. За. Тэний яг мура э гараа. Өөр та өөр. Ахгүй. Манай та. Манай.
Манай хоёр охин хоёулаа модерн арт зургийн дугуйланд явдгийг. Тэгээ ерөнхийдөө би болохоор хүүхдээ болохоор багаас нь зургийн дугуйланд явуулдаг шалтгаан гэвэл хүүхэд нөгөө нэг альва зүйлийг төрслөх чадвар тий хөгчин болов гэж боддتي. Ямар нэгэн зүйлийг зураг зурна гэдэг чинь өөр амар тийм би өөр гарын дуумуутай л та гэхдээ амар тийм урлаг шаарддаг зүйл гэж боддتي. Ухаан шаарддаг. Тийм учраас одоо хүний загвар дизайн одоо ямар юм байдгийг тий бүх зүйлийг дал талаас нь харж чаднах гэдэг үүднээс хоёр ихнийгээ зургийн дугуйланд явуулсан. Манай хоёр зургийн дугуйланд яваадсан төлөвшлийг маш сайн олсон гэж боддог. За тэгээд манай охтой ч одоо цагаал болвол ерөнхийдөө бол тэгээд зураг зураал эсвэл тэгээд явгаар юм янз бүрийн дүрс мөрсөөр юм хийгээл явчихдаг. За манайха загас тажиадаг мөн цэцэг тарьдаг. Гэхдээ энэ загас хооллох цэцэг услах ажлыг бол манай хоёр охин өөрсдөө хийдэг. Тэгээд манай охтууд цэцгээ услахаа мартах ч юм уу те тэр тохиолдолд болохоор цэцэг нь хөгтөг байгаа. Тэнгүүд би юу хүүхдүүдэд хэлдэг эднэр чсэн амьд те амьд амьтд шүү эднэр чсэн миний охин ингээд шарлаал үхтэг шүү. Тийм учраас миний хүүхдүүд битгий цэцгээ услахаа мартаарэ. Одоо байгалийг амьд те их орно их дэлхийгээ хайрлаарэ гэдэг зүйлийг л ойлгох гэж одоо амьдд тэнцэл ингээд цэцэг услахыг багаас нь өөрсдөр нь хийлэгдэг байгаа. Тэгэхээр коронавирусын тархалтын хугацаагаар нөгөө нэг хөл хорой тогтоосон шүү дээ. Тэгээд тэл хичээл явуулж байгаа. За энэ тэл хичээлийг болохоор би хоёр охинтойгоо хоёулнтэй нь хамтарч хичээлээ хийдэг. Яагаад гэдэг вэ гэвэл ер нь зурагтаар одоо бол бага насны хүүхдүүд ер нь зурагтаар ингээд жирс гэд ингээ яриад өнгөснөг бол тэр бүрчлэн ойлгохгүй. Тиймээс би хоёр охинтойгоо өөрөө хажууд нь суугаад амьд харилцаа үүсгээд тий. Тэгээд хичээлийг нь тавтуулдаг байгаа. Жишээ нэгэд одоо юу хуваах үл тэнцүү хуваах ээж аах ини чи ингэдэгээ өөрөө бүр бодтер одоо манай охин самбар дээр ингээд цаас ингээд хаажлаа ингээд тэнцүүлэл ингээд тавьж байгаа манай охин бол ингээд зүгээр ингээд тэрүүх үедээ хараад ингээд яаж байгаа боловч дараа нь тэрийг хичээл дээр хэрэгжүүлнэ гэдэг чинь хэцүүштэй тэнцүү хуваан гэдэг. Тэнгүүд би хажууд нь суугаад харандаа аваад ч юм уу те ээж аахын дөрвөн харандаг тэнцүү яана гэвэл юм. За энэ цаасыг тэнцүү хуваана гэвэл юм. Нэг бүрчлэн ингээд хажууд нь сууж охиндоо ойлгуулад тэгэж хичээлээ тавтдаг. Баг охиндоо жишээ нэхэд одоо гар угаах арга энэ зал юу хичээлдэн заахад ээж аахын гарыг ингээд угаана. Тэгвэл энэ нэм бактери нь ингээд яана. Одоо манай хоёр охин гарахтаа хүртэл оо корона алчин маска зүүя гэв. Энд чи одоо жишээ нэхэд би одоо юу энэ нөгөө зурагтаар явж байгаа нэвтрүүлэг бүх зүйл дээр нь ингээд юу яагаад давхар ярьж өгөөд ээж аах ийм аюултай ийм гараа угаах хэрэгтэй хамаагүй гарч халахгүй бүх зүйл дээр нь ингээд хоёр охиныхоо хүмүүжилт ер нь талдаал анхаарч өөрсөнд нь ингээд бие даахтан тусалж хамтарч ажилладаг та. 1 2 3 За дахиад хэлээ хоёлаа өнгөний нэлээ. 1 2 Оро. За яг өнгөтэй нэлээр ямар өнгөтэй манжингууд нь? За. За. Шай. За. За юм гурван төрлийн амьдтай манжин байдаг ахын байна ээ. Шар манжин, цагаан манжин, улаан манжин. Хөрөн манжин гэдэг юм те. А 12 дахь цэцэрлэгт манай баг охин явдаг гэж түрэн хэлжсэн тий. 12 дахь цэцэрлэгээс болохоор эцэг эхчүүдийн дан маш олон үйл ажиллагаа зохион байгуулдаг л да. За тэгээ би сайхан юу баг охиныхоо
одоо нэг хүүхэд хэрхэн сайн дуулах вэ? Эцэгхийн дунд дууны тэмцэн, тэгээ мөн шинэ жилийнхэн үйл ажиллагаанд эдгээр гэр бүлээр манай дөрвөлээ гэр бүлээрээ хамтрагдсан. Энд нь ер нь цэцэрлэгийн үйл ажиллагаанд эцэг эхчүүд ер нь оролцож байхад ер нь гэр бүлийн харилцаа болон хүүхдийн хүмүүжилд маш чухал байдаг юм байлээ. Тэгээд очиод сургалт семинарт нь суугаад хүүхдтэйгээ хэрхэн сайн зөв харьцах вэ? Хүүхдийн хүмүүжилд хэрхэн хандах вэ гэдгийг ер нь цэцэрлэгийн багш нар ер нь маш их оролцоог өгдөг гэдгийг одоо би энэ жил их маш их ойлгож байна. Thank you.